Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг MGL радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. MGL радио мэдээ. Сайн байна уу? MGL радио та бүхэнд 2013 оны 5 сарын 30-ны энэ цагийн мэдээг хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Монгол улсын хүн ам ирэх 7-р сарын дундуур 2.9 саяд хүрнэ гэсэн тооцоог үндэсний статистикийн хороноос хижээ. Манай улсын хүн ам 1988 онд 2 сая хүрч байсан бол 25 жилийн дараа 900 мянгаар нэмэгдсэн. Энэ тооцоог 2013 оны эхний 4 сарын төрөлтийн төвшин, нийгмийн үзүүлэлтэнд үндэслэн хүн амын өсөлтийн хэтийн тооцоог гаргадаг бүтээгдэхүүний аргаар хижээ. 2013 оны эхний 4 сарын төрөлтийн тоо нийгмийн үзүүлэлтэнд тулгуурлан ирэх 7-р сарын 2-р 7 хоногт Монгол улс 2.9 сая хүн амтай болно гэсэн тооцоог хийсэн гэж үндэсний статистикийн хорооны хүн ам орон сууцны тооллогын товчооны дараа амар бол мэдээллээ. Ерөнхийлөгчийн сонгууль саналаа идэвхтэй өгөхийг уриллаа. Монгол улсын төрийн тэргүүнийг сонгох ерөнхийлөгчийн сонгууль ирэх сарын 26-ны өдөр болно. Үүнтэй холбогдуулан сонгуулийн ерөнхий хорооноос иргэдийг сонгуультай идэвхтэй оролцож саналаа өгөхийг уриалсан уриалга тараахаар болжээ. Учир нь сонгуулийн тухай хувьд тойрог хэсгийн хороодод сонгогчдын санал нь 50% дээш хувьд хүрээгүй тохиолдолд нэмэлт санал хураалт явуулахар заасан байдаг байна. Жил ирэх бүр сонгуульд саналаа өгөх иргэдийн тоо буурч байгаа нь өмнөх сонгуулиудын дүнгээс харагдаж байгаа юм. Тэгвэл энэ удаа ерөнхийлөгчийн сонгуулиар иргэдийн саналын тоо 50% төрөхгүй бол зөвхөн сонгуульд оролцоогүй иргэдээс саналыг нь дахин авах юм байна. Сонгуульд 6,000 гаруй иргэн бүртгүүлжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт 6-р сарын 26-нд болно. Энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд гадаадд ажиллаж амьдарч байгаа иргэдийг анхудаа хамруулахар болсон юм. Гадаадд ажиллаж байгаа иргэд 6-р сарын 14-нөөс 16-нд дипломат төлөөлөгчийн газарт очиж саналаа өгөх бөгөөд тэдгээр иргэдийг бүртгэх ажиллагаа өчигдөр дуусгар болсон юм. Ерөнхийлөгчийн сонгуульд саналаа өгөхөөр гадаад орнуудад амьдарч байгаа Монголын 6,000 гаруй иргэн бүртгүүлсэн байна. Одоогоор эдгээр иргэдийн бүртгэлийг нэгтгэж байгаа юм. Сүхбаатарын талбайн хоёр талын замын хөдөлгөөнийг хязгаарлана. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу 6-р сарын 1-ний өдрийн 11-ээс 17 цагт Сүхбаатарын талбайд баярын нэгдсэн үйл ажиллагаа болно. Баярын арга хэмжээний үеэр авто замын түгжрэл үүсгэж сэргийлж, Сүхбаатар талбайн хоёр талын урсгалыг 7-оос 17 цагийн хооронд хаах учраас төв талбайн ойролцоо үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллагууд болон иргэд 7 цагаас өмнө ажлын байрандаа очисон байх шаардлагатайг ажлын хэсгээс сануллаа. Мөн мэдээлэл харилцаа холбоо технологийн газар буюу төв шуудангийн арын замын хөдөлгөөнийг хязгаарлах юм. Энэ өдөр хангард ордны зогсоолд машина үн төлбөргүй байрлуулах боломжтой. Баярын өдрүүдэд төв талбайд чийгтэй цэвэрлэгээ хийж, хогийн сав олноор байрлуулахыг холбогдох албаныхан үүрэг болгосон. Энэ өдөр төв талбайд худалдаа үйлчлэгээ явуулах аж ахуй нэгж байгууллага, хувь хүмүүст төр зөвшөөрөл олгох хинзэрэгцээ, хүнсний аюулгүй байдлыг хангах үүднээс зөвлөмж мэдэгдэл хургуулхийг нийслэлийн захирагчийн ажлын албаны хүнс худалдаа үйлчлэгээний хэлтэст үүрэг болгочээ. Ойрын хугацаанд шатгууны өмнө буурна. Шатгууны үнийг 6-р сард бууруулна гэсэн мэдээллийг албаных нь өгсөөр байгаа билээ. Тэгвэл ойрын өдрүүдэд шатгууны үн 50 төгрөгөөр бууруулах тухай зорилттой ажиллаж байгаа тухай уулуурхай яамнаас мэдээллээ. Ийхүү шатгууны үн буухын тасралтыг албаных нь шатгуун импортлох их өсөр харьцангуй их болсонтой холбон тайлбарлаж байна. Монгол улс сарда 60-70 мянган тонн шатхуун хэрэглэдэг бөгөөд 2012 оны намар хүртэл
Оросын холбооны улсын Роснефт компаниас шатхууныхаа хэрэглээний 90% бүрдүүлж хамааралтай байсан бол одоо энэ байдал өөрчлөгдөж 40% болсон байна. Харин шатхууны үйлчлэл хэрэглээг бүгд найрамдах Солонгос улс, Беларусь, бүгд найрамдах Хятад улсаас авч байгаа учраас ийхүү үн буурах боломжтой болжээ. Үүн дээр нэмэгдээд эх орныхоо газрын тосыг хөхөтийн нэт боловсруулах үйлдэлт боловсруулж Монгол 93 шатхан авч байгаа нь мөн нөлөөлсөн гэж албаныхан тайлбарлаа. Хүүхдийн баяраар аюулгүй байдлыг чанд сахихыг анхааруллаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр удахгүй тохиох гэж байна. Энэ өдөр Сүхбаатарын талбайд нэгдсэн арга хэмжээ болно. Түүнчлэн дүүрэг хороо бүр өөр өөрийн онцлог тохируулан баярын арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөд байна. Энэ үеэр иргэд хүүхэд багчууд олноор цуглах учраас бага насны хүүхдүүдээ хараа хяналтгүй явуулахгүй байж өөрсдийн анхаарал болгоомжгүй байдлаас болж хүүхэд төөрх эрсдэлтэй байдаг. Тийм учраас болох эрсдлээс урьдчилан сэргийлж анхаарал болгоомжтой байхыг анхааруулж байна. Нийслэлийн удирдлагууд хүүхдийн баяр болох гэж буйтай холбогдуулан дүүргийн засаг дарга нарт болон нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар, хүүхэд гэр бүлийн хөгжлийн газрын дарга нарт өөрсдийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж буй бүхэл байгууллагуудад анхааруулга хургуулсан барилга байгууламж, зам засвар ажилтай холбоотойгоор онгорхой орхигдсон нүхийг таглах, анхааруулах тэмдэг тэмдэглэгээ байрлуулж ажиллахыг үүрэг болголоо. Мөн баярын өдөр олон нийтийн аюулгүй байдлыг хангах үүднээс нийслэл хотод үйл ажиллагаа явуулж буй аж ахуй нэгж байгууллагууд нийт иргэдтэй хандан барилгын ажлын хамгаалалтын хашлаг хийх, хөдөлмөр хамгаалал, аюулгүй ажиллагааг онцгой төвшөнд хангаж ажиллах тухай заавар зөвлөгөөг ажилчдаа өгөх, бүтээн байгуулалтын ажилтай холбоотойгоор ухсан нүх болон түүн дотор тогтсон тогтоол усанд бага насны хүүхдүүд унаж осолтхоо сэргийлж баригдаж буй барилгын доогуур зорчихгүй байх, бага насны хүүхдүүдээ хараа хяналтгүй явуулахгүй орхихгүй байхыг анхааруулж байна. Эвдрэлд орж эзэнгүй орхигдсон талбайг тэрбум төгрөгөөр нөхөн сэргээнэ. Улсын хэмжээнд 1992 оноос хойш 540 гаруй аж ахуй нэгж уул уурхай үйл ажиллагаа явуулж 19,292.6 га газрыг эвдрэлд оруулсан байна. Үүнээс техникийн нөхөн сэргээлт хийсэн талбай 9,541.5 га, биологийн нөхөн сэргээлт хийсэн талбай 4,476.2 га байдаг байна. Одоогоор уул уурхай үйл ажиллагаанаас болж эвдрэлд орсон талбай 50% нь нөхөн сэргээлт хийгдсэн байна. Мөн нөхөн сэргээлт хийгдээгүй 9,751 га талбай байдаг байна. Монгол улсын хэмжээнд 20 аймгийн нутаг дэвсгэрийг хамарсан 4,320.5 га талбай эдгэрч эзэнгүй орхигджээ. Тэгвэл 2013 оны улсын төсөвт уул уурхайн олборлолтоос эдрэлд орж эзэнгүй орхигдсан талбайд нөхөн сэргээлт хийхээр 1 тэрбум төгрөгийг уул уурхайн сайдын багцад тусгасан байна. Үүний дагуу эзэнгүй орхигдсан тооллогдсон талбаануудын аль хэсэгт хичнээн хэмжээний талбайд нөхөн сэргээлт хийх талаар байгаль орчин ногоо хөгжлийн яамнаас санал авч Налайх дүүрэг, Өвөр Хангай аймгийн Нарийн Тэл, Уянга, Баруун Буян, Улаан Болон, Баян Хонгор аймгийн Баян Овоо, Бөмбөр зэрэг сумдын нийт 150 га талбайд нөхөн сэргээлт хийх тухай уул уурхайн сайдын 2013 оны 98-р тушаал гарчээ. Улсын их хурлын гишүүн баяр цогтыг авлигатай тэмцэх газраар дахин шалгуулна. Улсын их хурлын гишүүн баяр цогтын гадаад улсад хадгалуулсан сая гаруй доллартай нууц данс илэрч түүнийг улсын их хурлын дэд даргын үүрэгт ажилласан чөлөөлсөн билээ. Түүнээс хойш нууц данс сая доллар хоёрын тухай сураг тасарсан ч төрийн бус байгууллагууд баяр цогтыг дахин шалгах ёстой тухай мэдээллээ. Монгол улсын аюулгүй байдлын төлөө зүтгэе, олон нийт иргэний хяналт, цагаан хас, нийгмийн гэмт халдлагаас хамгаалах төв зэрэг төрийн бус байгууллагын холбогдох хүмүүс уг хэргийг авлигатай тэмцэх газарт дахин шалгуулахыг хүсэж байгаа гэсэн юм. Түүний 2008-аас 2013 хүртэлх онуудад өгсөн хөрөнгө орлогын мэдүүлэг, улсын их хурлын сонгуульд нэр дэвшигтээ гаргасан хөрөнгө орлогын мэдүүлгүүд худлаа гэдэг нь батлагдсан гэдгийг хэлсэн юм.
Швейцар улсад нээсэн дансаа хизээ нээсэн, дансанд орж байсан мөнгөний их үсрийг ил болгох, гадаадын аль улсад ямар үл хөдлөх хөрөнгөтэй болох зэрхийг дахин шалгахыг авилгатай тэмцэх газраас шаардаж байгаа юм байна. Маргааш тамхигүй өдөр. Дэлхийн нийтээр тэмдэглэдэг тамхины эсрэг өдрийг Монгол улс хэрхэн тэмдэглэх талаар өнөөдөр үндэсний мэдээллийн төвд эрүүл мэндийн яам, сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлэл хийлээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 1988 оны 5 сарын 31-ний өдрөөс эхлэн тамхины эсрэг өдрийг тэмдэглэж эхэлжээ. Түүнээс хойш дэлхийн бусад улс орнууд нэгдэн тамхины эсрэг өдрийг тэмдэглэж эхэлсэн байна. Энэ жил тамхигүй өдрийг тамхины зар сурталчилгаа, ивент тэмдэглэл, дэмжлэгийг хориглын урианд ор тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. Тамхины хяналтын тохой хууль гарсантай холбогдуулан тус хуулийн хэрэгжилтийг сайжруулах, иргэдэд тамхины хор хөнөөлийг сурталчлах, мэдлэг мэдээлэл өгөх зорилготой юм. Тамхи үйлдвэрлэгч, импортлогч, аж ахуй нэгж тамхийг сурталчлах, ямар нэгэн тэмцээн уралдаан үйл ажиллагааг ивент тэтгэх хэлбэрээр тамхийг сурталчлах зэргийг хуулиар хориглосон байгаа хэдий ч өнөөдөр ил даалд тамхины сурталчилгаа байсаар байгаа тул ийхүү тамхины эсрэг өдрийг энэ сэдвийн дор тэмдэглэхээр болжээ. Тамхины хүний эрүүл мэндэд маш муу сөрөг нөлөөтэй. Тамхинаас шалтгаалж төрөл бүрийн хавдар, халдвар өвчин, сахар, мэдрэлийн эмгэг, хөдөлгөөний чадах буурах, амны хөндийн өвчин, дотор эрэгдэн, уушиг муудах гэх мэт маш олон өвчин эмгэгүүдийн эхлэл суурь болдог талаар сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөгч нар мэдээллээ. Тагнуулын ерөнхий газар гадаадын зарим иргэдийн санхүүгийн тайланг шалгаж эхэллээ. Монгол банкны санхүүгийн мэдээллийн албанаас банк орондын сэжигтэй гүйлгээг шалгадаг байна. Мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх хууль яригдж байгаатай холбоотой мөн сүүлийн үед мөнгө угаасан хэрэгүүд ил болсноор энэ ажил эрчимжээд байна. Тус албанаас 2008 оноос хойш хийсэн 316 сэжигтэй гэж үзсэн гүйлгээг шалгаж 100 орчим тайланг нь тагнуулын ерөнхий газарт шилжүүлжээ. Тагнуулын ерөнхий газраас Иран, Араб, Хойд Солонгосоос гаралтай иргэдийн гүйлгээг шалгаж эхэлжээ. Монгол банкны шалгасан 20 саяас дээрх хэмжээний сэжигтэй гих гүйлгээний ихэнхийг дээрх орны иргэд хийсэн байна. Цагаагаар мэдээ. Өнөөдөр баруун зүгийн нутгаар үйлчилж нутгийн хойд хэсгээр цас орно. Бусад нутгаар салхитмал үйлдэл цас орохгүй. Салих баруунаас секундэд 5-10 метр, баруун зүгийн нутгийн зарим газраар секундэд 12-14 метр хүрч шорон шорох шуурна. Хангах хөсгөл хэнтийн уулархаг нутгаар 14-19 хэм, говийн бүс нутгаар 23-28 хэм, бусад нутгаар 18-23 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үүлшин салих баруунаас секундэд 5-10 метр, өдөртөө нэмэх 23 хэм, баг зэргийн бороотой шөндөө 8 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө нэмэх 13 хэм, шөндөө нэмэх 4 хэм байна. Энэ өдөр нар 5 цаг 15 минутанд мандаж, 20 цаг 45 минутанд жаргана. Тухайн өдөр хулган жилтнээ алива үйлийг хийхэд эрэг сайн ба, үхэр, луу, хонь, нохоо жилтнээ сөрөг муу нөлөөтэй тул, элдэв үйлд хинамгаа хандаж бие инхийлвэштэй. Ил өдөр арих уух, тамих татах, сэтгэл муутантай нөхөрлөх зэргийг цээрлэх хэрэгтэй ба, сан тавиулах, угаал үлдэх, бүжиг наадам хийх, цэцэрлэг байгуулах, хур оруулах, дарханы үлд сайн. Хувцас эсгэх, шин хувцас өмсөх, зөвлөгөө хийх. Сэтгэл сэвттэй газар очиход мөн, өдрийн сайн цаг нь хулган, үхэр, луу, могоо, хонь, нохоо болой. Хол газар яваар одогсод зүүн зүгт мөрөө гаргавал зохистой. Валютын ханши мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1438 төгрөгөөр худалдан авч 1448 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 Америк долларыг 1109 вонор худалдан авч 1149 вонор худалдаж байна. Та бүхэн MGLRADIO.com сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээллүүдээс танилцлаа.
MGL Radio мэдээний алба харилцаг утас Солонгос. Тэг 7819 1941 Монголд 77 1941. Мэдээг үнсэн Утган Туяа. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг MGL Radio танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. MGL Radio мэдээ.